Сайн байцгаана уу? Өнөөдөр Наран сургууль маань үүсгэн байгуулагдаад 16 жил болж байна. Тэгээд энэ 16 жилийн ойн баярын мэндийг нийт наран сургуулийн эцэг эхчүүд, сурагчид, төгсөгчид та бүхэндээ баярын мэндийг хүргэж байна. Наран сургууль нь өнөөдөр 2020 оны байдлаар 500 гаруй сурагчтай, 60 гаруй ажилчидтай амин сар гэсэн цэцэрлэгтэйгээр үйл ажиллагаагаа явуулж улам улам өргөжсөөр байна. За, энэ дундаасаа <clears throat> манай наран сургуулийн 16 төгсөгчдийн 416 хүүхдүүд маань өнөөдөр маш амжилттай явж их дээд сургууль болон гадаадын их дээд сургуульд амжилттай суралцаж явж байгаад сургуулийн зүгээс болон хувийн зүгээс нийт багш нарынхаа өмнөөс та бүхнээрээ төгсөгчдөөрөө үргэлж бахархаж явдаг шүү. Бид бас 15 жилийнхаа ойгоор төгсөгчдөөрөө бахархах өдөртэй болж тэмдэглэж эхэлж байгаа. Энэ өдөр маань жил болгоны 5 сарын 15 байгаа юм. Ингээд энэ 5 сарын 15 болгонд наран сургуулийн бүх сурагчид багш нар маань төгсөгч та хэдээрээ бахархдаг өдөр болгож байгаадаа түл их баяртай байна. Ингээд бүх төгсөгчдөө та бүхэндээ цаашдын ажил амьдралд нь аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөгөөд баярын мэнд хүргэж байна.